Anta. Ямар ч үед хамгаалал хичээд төрчих үгүй шал худлаа яасан биш. Хинээс ч хамаагүй хамгаална гэжээ. Сэрэр асуудалс олж би орж чадахгүй шүү дээ. Дантаа тайм болох үед би дантаа крашч гэж байна. Чи юу надаа хайртай юм уу? Хайртай шүү дээ. Яаж бодлох юм? Мэгэд удаачгүй ээж тэгтийн гомдоогодох юм. Би нь бол чантал цог. Наад юм хэрлий. Сайртай шүү. Хайртай мөн хайргүй мөч юу юм? Хайртай шүү дээ. Тэгвэл хоёр дахь хий. Алик. Хоёр дахь хүүхдээ хийя. За тийя. Доод үцэр юм дөө. Уучлаарай. Хайртай шүү. Гай шүү.